Сайн бацхан уу? Залбаа ТВ мэдчилж байна. Ойр дүрэн жоохон зав муутай ер нь бараг 7 хоног бичлэлэг оруулж байгаа амжсангүй. Тэгээ өнөөдөр та бүхэнтэйгээ уулзж байгаа да туйлын их таатай байна. За өнөөдөр тэгэхээр та бүхэнтэйгээ солонгос дуу биш а Монгол дуугаар уулзъя гэж бодлоо. За энэ дуу маань үнэхээр гоё дуу байгаа. Гоё үхтэй, гоё айтай. А гоё дуу мөртлөө нэг тийм олон танигдчих чадаагүй олон тийм мэддэггүй дуунууд байдаг тийм. Би ер нь найзуудаасаа энэ дууг асуусан чинь ер нь их их маань найзууд мэддэггүй байсан. Тэгээд ийм дууг мэддэггүй мүгэ гайхаад бас магадгүй та бүхнийг мэддэггүй байж магадгүй гээд а энэ дууг оруулъя гэж бодсон юм аа. Яа тэгвэл бүгдээрээ Zot TV-тэй хамт номинтас сүүлчийн удаа Качи Тро Пушчо. Тэрэ Zot TV-тэй хамт номинтас сүүлчийн удаа Кача. Үнэхээр гоё туу байгаа. Цонхон дээр чим сар болон хоёр Сүлчин мөшөлгийн төгсөлийг зүүдэн чин татгалыг Хэдийн эдэр арман дэж тэрэл зүүдэн чин би замхарш Усан дайлгэрэш би зүүдний чин Савин, савин, савин би болый Бостон ярах хүсэлт мөрөд лич монгол нүри болли Бодол бод санаа шилж сухалч нүс мэрч би болли Хүнэгэрэ тэгэр цацэж түнэр ин бурхан задэч Бүсэн сэтгэлэч нүй золон Айлин, айлин, айлин Сүлчин мөшөлдөж сүлхий зүрхэн чинь гатлий Сүлчин